Утастай мэдчилгээ Дэлхийн Монголчууд онлайн радио хүлээмж сонсож байгаа. Ирэхэн сонсогч та бүхэндээ энэхүү сайхан оройн мэндийг хүргэе. Манай радиогоор дамжуулаад Хайрт, Залуу, Даймаадаа зориулсан хайртай бүсгүйгээс мэдчилгээ илгээсэн байгаа маа. Цангад хамт та Даймаагийнхаа ангар утсаар холбогдъё. За хоёлынхын яриа ердөө 5 минут болохын та утсаа салгалгүй бидэнтэй хамт байгаарай. За тэгээд хайртаас нэлгээс өмтчлгийг танд дамжуулж өгье. Бүргийн байсан хорвоо гэрэлтэж, бүүдгэр байсан нарам шээж, гундаж утсан цэцгүүд өндэйж, гэрэл гэгээтэй хамт чимэн миний амьдралд орж ирсэн билээ. Цаг хугацаа гэж байдаггүй, цав цагаан үлэн дээгүүр, хаврын сэтгэл шиг хөнгөн, хайрын жигүүрээр чамтайгаа дүүлэн нэцгэсэн. Зүгээрл чамайгаа харж, зүггүй юм шиг хамт алхаж, зүрхэндээ чамайгаа сэлж, зүрхний гүнээс хайрлах гэсэн юм аа. Чамайгаа уурлуулж, гомдоосон бол намайг үнэхээр их уучлаарай. Муухай зан гаргаж, хайртайгаа уурлуулж гомдоосонд би маш их гэмшиж байгаа. Чамдаа хязгааргүй хайртай шүү гэд. За, нэгэн сайхан дууг танд зориулсан байнамаа. За, хоёул хайртайхан танд зориулсан дууг сонсоод иргэд толбогдё. Та утсаа битгий залгаарай. Зүрхэндээ хайрлаж үл зүрхэлдэг зүсэг чин зөөлөн зөөлөн ширтэгтэй зүрүүд нь зөө шигтэгдэг шаргал өдрүүд дахиад л гүнэг төрүүлж сэтгэлдээ салч чадаагүй хоосон би чамгүй яж нарсахгүй Чама харах үйдэ хүстэх, хүсэл чинэл дэргэд тэстэх Чамта таралдахта зүрхний мэн өнг чинэгтэ төстэх Чимээг үхэн зүстэх, харц шиндэг үрнэстэх Чамта таралдахта зүрхний мэн өнг чинэгтэ төстэх Харгэч юээ надад хэл Надад гэлэдөө Харгэч юээ надад хэл Надад гэлэдөө Харгэч юээ надад хэл Сэтгэлдээ чамайг хэлцэрдэг Цэцэг шиг хүн хүн хэсэгдээ Цэж нь минь бүлээн үсдэг Чамгүй өдрүүл дахиад л бонэг дүрүүлж Бэр сонгарыг минь дулаа цолох үйдэн үчээр Бэйг чинь дэрлэж түшмээр Чамайг харах үйдэг үсдэг Хүсэл чинь дэргэд үсдэг Таралтай зүрхний минь өнг чинийхтэй төстэй Чимээг өхөн зүстэй, харц чандай үрнэстэй Чамтай таралтай зүрхний минь өнг чинийхтэй төстэй Харгэч юээ надад хэл Надад хэл
Харгач юу надад хэрэг Надад хэрэг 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 Харгач юу надад хэрэг Надад хэлээдөө Харгач юу вэ надад хэл Юу юм на чамдаа энэхүү сайхан оройн мэндийг хүргэж байна. Чамд дурлал гэж сэтгэл намайг хөдөлсөн, чамайг хайрлаа гэж хорвоо надад тушаасан, хамгаас илүү гэж зүрх минь надад хэлсэн, хайрлаж явъя гэж харин би өөрөө шийдсэн юм аа. Муухай цан гаргаж чамдаа уурлаж, онцгой цан гаргаж хариугаа гомдоосон бол намайг үнэхээр их уучлаарай. Би чамдаа хязгааргүй хайртай юм шүү гэд. За нэгэн бүсгүйгээс хайрц залуу Даймаадаа гэсэн мэдчилгээ бидэд өнгөц цай хүрч дууслаа. Эргээ Даймаатайгаа холбогдъё байна уу? За яг л хүн очоод хайрт хоёуланг нь сонсоод сууж байгаа. Танд хайрттай хандаж хэлэх үг байгаа болов? Аа, хайрт шиг байх. За тэгэлгүй яг хоёрын амьдралд бол ингээд цаашаа хайр дурлалтай. Энэ рогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Амьдрал над жаргалаар дүүрэн ажил үйлсэн үргэлж бүтэмжтэй байхыг хүсэн өрөө юм. Ориг сайхан бүлээрээ бидэнтэй холбогдсон баярлалаа. Баяр та. Баярлалаа.